Өнөөдөр гэс гэс юмнуудаа хийгээд. За, өнөөдөр хэрхэн үнэгүй gem авах зааж өгнө. За, код руу орно. After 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 party. За, ийм юм хийн. За, тэгээд энийг хамаатай өмч авна. За, дараагийнх нь нөгөө нэг уурга аваад ус руугаа шидээд загсаа барихгүй байжгаад одоо энэ EA fishing гээд байгаа штэ. Одоо энэ AI fishing гээд бичнэ. AI fishing. За, ийм юм ингэ бичих юм бол дээрээс чинь хоёр diamond унана. За, дараагийн арга нь daily quest-ээ биелүүлээд тэгээд daily quest-ээсээ 5 ширхэг diamond авч болно. За, дараагийнх нь өөртөө худалдаж авч болно. Эндээсээ ингээд diamond худалдаж авч болно. За, дараагийн арга нь legendary gold chest байдаг шүү дээ. Тийм, legendary gold chest-ээс онгойлгох юм бол юу гарна? Нэг ширхэг gem унах боломжтой. За, би сая жоохон муухай тайлбарлавчихлаа. За, энэ өдөр тутмын даалгаврууд байгаа. Нэг даалгавраа биелүүлэх юм бол 5 ширхэг gem авнаа. Гурвуулынх нь биелүүлэх юм бол 15 ширхэг юу gem авнаа. За, тэгээд ер нь бол ингээд дуусж байгаа. Тэгээ Stronghold нээгээд тэндээс 5 gem авч болно. За, ер нь бол тийм аргууд байна. За, тэгээд өнөөдрийн бичлэгээ дуусгая. Би жоохон хурдан бичлэгээ 2 минут багтаа бичлэг хийхийг ер нь бол зорж байгаа. За. Тэгээд bye guys. Thank you for watching.